Apple компани, Sony корпорацийн 30 жилийн төлөвлөгөөг ердөө 10 жилийн дотор биелүүлж чадсан. Онлайн номын худалдааны платформ Amazon нь 2.5 сая дэлгүүртээ худалдааны хэрэгсэл болсон. Pepsi, Gap, Coca-Cola, Nike, Apple, BMW эдгээрийг хэн хийдэг вэ? Нийслэлийн засаг даргын тамгын газраас гаргасан судалгаагаар Монголын хамгийн эрэлттэй мэргэжлийн номер 1-т маркетингийн мэргэжил орсон байна. Яагаад гэвэл програм орлох боломжгүй. Бизнесийн болон төрийн байгууллагын үнэ цэнийг хамгийн ихээр нэмэгдүүлдэг. Бүтээлчээр сэтгэж шинийг санаачилдаг. Маш олон төрлөөр хөрөх боломжтой мэргэжил. Манчестерийн их сургуулийн судалгаагаар маркетингийн мэргэжлээр нийт 68 төрлийн карьер байна гэж үзсэн байна. Маркетингийн мэргэжлээр төр бизнесийн болон олон улсын бүх түвшний байгууллагын гүйцэтгэх удирдлага, гүйцэтгэх захирал, удирдах албан тушаалтан, маркетинг, борлуулалт, бүтээгдэхүүн, брэнд хөгжүүлэлт, зах зээлийн судалгаа, стратеги, бодлого төлөвлөлтийн менежер, харилцагчдын үйлчилгээ хариуцсан менежер, брэнд менежер, олон нийттэй харилцах менежер, судлаач, их дээд сургуулийн багш, төслийн удирдагч гэх мэт чиглэлээр ажиллах боломжтой. Түүнчлэн маркетинг нь гарааны бизнесийг зах зээлд амжилттай удирдан хэрэгжүүлэхэд түлхүүр хүчин зүйл болдог. Гэхдээ хүн бүр маркетер байж чадахгүй. Хэрвээ та өөрчлөлтийг хүндээр тусган авдаг, ажил нь маш тодорхой байхыг хүсдэг, нэгэн хэвийн тогтсон зүйл хийх сонирхолтой, эрсдэлд дургүй, тодорхойгүй бус байдалд стрессддэг бол танд маркетингийн мэргэжил тохирохгүй. Тэгвэл та маркетер мөн үү? Бүтээлч сэтгэлгээтэй, нэгэн хэвийн зүйл хийх дургүй, олон талбарт хөрвөж ажиллах сонирхолтой, өөрийгөө байнга хөгжүүлдэг, өөрчлөлтөд дасан зохицох чадвартай, тодорхойгүй бус байдалд стрессдэхгүй харин ч шийдэл хайдаг, өөрийгөө сорих дуртай, медиа хөгжүүлэлт, энтерпренер, стартап сонирхдог, судалгаа хийх дуртай, сэтгэл судлал, хувь хүний шийдвэр гаргалтын процессыг сонирхдог бол та маркетер болох боломжтой. Гэхдээ шинжлэх ухаанд суурилсан системтэй цогц мэдлэгийг олж авах хэрэгтэй. Бид танд Монгол Улсын их сургуулийн маркетингийн хөтөлбөрийг танилцуулж байна. Зах зээлийн шаардлагад нийцсэн маркетинг сурталчилгааны өндөр чадвартай мэргэжилтэн бэлтгэж, маркетинг зах зээлийн суурь судалгаагаар тэргүүлэгч болох нь манай хөтөлбөрийн зорилго. Та өөрийн хэрэгцээнд нийцүүлэн бакалавр, магистр, докторийн хөтөлбөрөөс сонгон суралцах боломжтой. Эзэмших ур чадваруудын тухайд: маркетингийн үйл ажиллагааг оновчтой удирдан зохион байгуулах, зах зээлийн эрэлт, борлуулалтыг урьдчилан таамаглах, судалгаа шинжилгээг бие даан гүйцэтгэх, маркетингийн төлөвлөгөө, стратеги боловсруулах, хэрэгжүүлэх, зах зээлийг хэсэгчилж зорилтот зах зээлийг сонгох, хоногшуулах, реклам сурталчилгааны төлөвлөлт, бодлого, стратеги боловсруулах, компьютер график дизайны программуудыг эзэмших, бүтээгдэхүүн, брэнд хөгжүүлэлт хийж шинэ бүтээгдэхүүн бий болгох зэргийг дурдж болно. Мөн та өөр мэргэжлээр суралцдаг байсан ч хос болон хавсрах хэлбэрээр маркетингийн мэргэжлээр давхар суралцах боломжтой. Танд амжилт хүсье.